Ты сахар блин не купил. Да, бить это да. Тенерифе, Артехан, Никс, Кепота. Санта-Крус, Угрог. TripAdvisor, we get the top beach of the Nick. Teresitas, the beach of the Elche. That's why we get the river at the design and I saw a choice on the middle of the bus in the ditch. We bought the shark to win. Санта Крузес, Талан Кельмитин Зайтор, Сахина, Ла Терезитас, Нисен, Сахари, Скчога, Нисен, Тухен, Дебас, Тихо, Талан Дерем, Басих, Открытый Беса, Им Иригим Бен, Тасуны нэрних юм бол Сан Андрес гэж нэртэй тасун байна. TripAdvisor дээр топ 10-д ордсон юм байна. Тэгвэл үйлч үз хэрэгтэй. Ерхийдөө Тенериф бол өөр аюул чулуулыг хадтай тийм марл байгаа. Ийм шар алтай ирс бол ерхийдөө байдгүй. Энэ бол яг хүмүүсийн хийсэн тийм бич байгаа. Жуулч ихтэй юм байна. Ойролцоогоо 1.56 км урт кост байна. Такой мор. Хэмэг. Тасуны. Ахны 7 хоног байрсан. Барьны гудамж аа гэж. За барьны үүдэнд бол юм хэдэд цайвах юм боллоо тавьдаг. Тэгтээ хамаа намаг тавихгүй. Бүгд 6-ны 5 тавина. Она хэдэн номер л да?
Тэгэхээр энэ талхал